그 다가와 왔어도 우리 어른들 때 누구 들을 때들이 대인 자 인 바쇼 이렇게도 일본인 선임들 야동을 가도 나고야 그리고도 또 일본이 고스톤 못 자 도쿄 요코하마 기준 자 다른 오사카 기준 아주 우드린 톰투 기준 나고야 외직 아이치무지 자 인도스마나 농구자수 아동 저 도쿄 아주 뜨고 또 좋지 За сүүлийн одоо гурван барилдаанд бол авраг хоёр давж тоош уу нэг давсан. За өнгөрч харуушаад тоош уу авраг эрг грим хэл авсан. За одоо хэлэх юм бол Японы хамгийн том компани бол Toyota бол тийм. Бүх үйлдвэр айч юм уу гэдэг. За эдний бомт бол их том бомт. Хажуу бодо мие гэж мод байдаг. Тэнд бол хундагийн үлдэг багчаа. За хоёр бүхийн талаар ярьж байна. Котоошу бачаун. Авраг өгөхгүй. За гэж кар хөдөлчих явчихсан авраг барилдаа болчих واخ гэж хэлж байна. Авраг дунд баг тий. Тэр маш хурдан барилдсан гэсэн үг шүү дээ тийм үү? Тэгшгүй. Бодход юм бол хэцүү шүү дээ. Тийм. За тэгээд энэ башууд бол готоош үнэхээр төлөвлөсөн. За башуугийн дараа башуу эхлээд өдөр өхөн 50-аас дээш хэмжээнд одоо очиж хэлж байгаа.